DJ та бүхний амрын гэрээ. Сайн байна уу? Click click бүүмээс энд чи. Сайн байна уу? Миний хамууд бид саад. Бид яцын тэт тайцын хүүтэй магцын дууцын тэгцэн тэт тайцын бүх цайцын шууд тайцын дэлцэн дэлцэгцэн хэний ч өмнө хэлээд өгнө байрлах хаяг минь 13. Миний ч нутаг бүгдийг устгах энэ газраасаа битгий урваа. Захир зүрх чамайг дуулж байна сус баян зүрх миний дүүрэг төрлөх газраа магтан дуулах бас мандуулах бидний үүрэг өргөн чөлөө өнгөт хөшөө гурван өндөр бүхийн өргөө өн мөнхөд орших болоо өвдөг дайраас өгдөн мөргөө. Бүрэн минь хорлол хурд гэдэг нэртэй тийм. Өнөөрөтөн гэр бүлүүдийн нэгдэл сэргээдэг. Өндөр байшин өргөн чөлөө өргөн театраас авахуулаад өнгөрсөөс бид сурч хөгжил дэвшил дагуулаад чиний чүмэн чиний чүмэр бид доошоо орохгүй байна. Нэг баггүй шатлан байна. Хийж торохгүй бүгд байна. Ингэх би отон дуугарна гэж биднийг дуулаад дийлэхгүйдээ батж хол сугарна. Шудамжаарай бас тэвчээрэй хүч нэмчээрэй чийсэрчээрэй түргэлчээрэй нүргэлчээрэй дүүрэгтэй бид үнэнчээрэй сарал хотын нэгэн хэсэг болсон энэхэн нутагтаа би сансан болгоно хийсэн хийсэн сайн цаахийн хутагтаа би. Аль бүгдээрээ хэдүүлээ улс орноо том нэгдүүлье. Хамаагүй чадах чадбайг нүл мэдээ сүрдүүлье. Хэн биднийг бараад нь сайн мууг нь шууд араас нь хай. Баггүй шатлан байгаарай бай тэргүүлэн тэргүүлэн бай. Сайн байна уу? Түвэн түвэн баггүй шичээ түвэн. Сайн байна уу? DJ та бүхний амрын гэрээ. Сайн байна уу? Click click бүүмээс энд чи. Сайн байна уу? Миний хамууд бид саад. Бүгд цугтаа төрж өссөн нөхдүүд сонсч гин үү, энэ бол бидний хүү. Бүгд цугтаа төрж өссөн нөхдүүд сонсч гин үү, энэ бол бидний хүү. Мөн тухайгаас таг хөшөө хүүхдүүд миний анхны хөлөө тамсан ганцхан минь нэр Чингисийн өргөн чөлөө нэр нөлөө бүхий бизнесменүүдийн бизнес хамуулан ханцан цуглаа шүшиглэн түшиглэн хандвал амьдралын цөлөө нэгэ бүлээн дулаан уурайн бясалгалтай энэ зүгэ магтан дуулах болсон мөрийн завшаал тэр нүгэ ухамсарласан хүмүүний хамтраг гэвэл цэцэн цэлмэг элбэг дэлбэг үгийн баялгаараа дуулах хэлмэг. 2 2 1. 220-ийн өрсө төрсөн улсын гудамж бүгдийг бавтын аль босс босс энэ бол миний хип хоп доош хош мусахгүй замтай хош баян голын дутхан талт манай байна цон нутгийн рэп рэп төмөр жинхэнэ хип хоп мон анхны дуусах дүүрэн энэ бол миний 220 анхны хүүхэд зодож байсан тэднийг бүх хоёр хатамаг энэ бол миний хатагоо bad boy чи бол gangsta өндөж бидний homeboy UN хой Нам 50 220. UN Т Зам 50 220. UN UN баггүй шичээ UN. Сайн байна уу? DJ та бүхний амрын гэрээ. Сайн байна уу? Click click бүүмээс энд чи. Сайн байна уу? Миний хамууд бид саад. Бүгд цугтаа төрж өссөн нөхдүүд сонсч гин үү, энэ бол бидний хүү. Бүгд цугтаа төрж өссөн нөхдүүд сонсч гин үү, энэ бол бидний хүү. Чи юу хэлэхэд битгий зоч чи хороолол миний доош соёл иргэншлийн тэгш хиймээс энэ газар дэндүү доош. За тийм би бол гангста нутгийн харьяал болсон барай гэгч харьяалал надад гин үдэн шорон цагаар энэ чагатны хүнээ надан нүргэн сорив болсон нөхөд холоо бон заамдан сонинд орож мууга жаашин шод түшүүнийхөө аашин өшөө цааш нь үргэлжлүүлбэл хипхоп action. Газар хөрсөн дээр гандан буурахгүй барилга тэр хараал эзэн нөхдүүд хэр амьдарч байгаа төсөөлгүй гэр хорооллын дунд бэлчээр доо би энэ багаат маань нэр түжсэн гаруутай хүндрэн гангста сэвгэс хуулиас гадуур хүн гаруудын үйлдэл хяналтгүй миний дошин дээр том дуурна гэж саналтгүй болгоомжлохын зэрэгцээ тавтай морил энд бүгд намайг хүндлэн энд бол чи хороолол. Сайн байна уу? UN UN баггүй шичээ UN. Сайн байна уу? DJ та бүхний амрын гэрээ. Сайн байна уу? Click click бүүмээс энд чи. Сайн байна уу? Миний хамууд бид саад. Бүгд цугтаа төрж өссөн нөхдүүд сонсч гин үү, энэ бол бидний хүү. Бүгд цугтаа төрж өссөн нөхдүүд сонсч гин үү, энэ бол бидний хүү. 40 мянган онгон хүү би дуугаа дуулах цаг болжээ. Дөнгөж төрсөн дүү нар сонсоод угаан хураашдаг болжээ. Төрсөн нутгаа орхиж яваа нүхтийг хараа сэтгэл өвдөө. Түмний нүднээс нуугдахгүй зад анхааран би хотын төвдөө. Шууд хэлэхэд хөлсний орбоо улсын их дэлгүүр. Тосгон байшин намхан хажлага энэ л миний үүр. Арт кино театр хүнсний хор фонтан усан орилоо. Аймар том тесрэлт хийхээр бид хэд нийлэн зориглоо. Юу гаран бусаас нутгийн ерөн бүгдийг л бид хэн юунд ч санаа зовно ерөнхийдөө үзэл юм бодгоороо болох юм болсон бол бодлороо бол болж бүтэхгүй бусдыг бүтээлээрээ болгоно бид бол. 40 мянга төрсөн төрлөг нутаг мань улсын их дэлгүүрийн зүүн дөрвөн давхар тосгон тэргээ маягийн би байшингийн хүү. Хааны. Энэгтэй би хачивсан 40 мянган царай өглөн харайлал чингэлцэх бидний орчных зүг хамтаараа бутлан гарлугсан сэхэцэн гацаагүй бид юм дуулган нэгдүгээр хоёрдугаар зүүмээр 40 мянгатын өмнөөс боловсруулан үлгэр туурайллын өрийг бид цацсан үндэс сургуулна. Өнөх худлын амнасыг үнэхээр л цаг хугацаа харуулна.